Өнөөдрийн бичлэгээр бүгдээрээ Чаймигийн нэг бичлэгээ дуурайя за юу. Ямар бичлэгийг дуурайх вэ гэвэл нөгөө нэг яадаг бичлэг дандаа амттай иддэг болохоор би штэ гэнэт штэ нээрээ тийштэй ингээ бодоод тэгснээ санаандгүй дарчлаа. Тэгээ нэг их асуусан юм чинь бүгдээрээ юу вэ ингээд гадаад дараа тэгэхгүй юу. За, өнөөдөр бүгдээрээ штэ юу намайг дуурайж хий шүү за юу, намайг. За, ингэж ингээ салахгүй болчихно шүү. За, тэгээд ингэлээ. Энийгээ ингээд тэгснээ. Энийгээ ингэлээ ингэлээ яаснаа ингэснээ энэ гараа ингэж гээд тэгэхээр тэгээ ингээд тэгээ ийм нүх агаад тэрийг тэр нүхээ тагласнаа ингээд шүгэлдэхээр аймар гоё дуу гардаг шүү за юу. За, өнөөдөр жоохон богинохон бичлэг хийчлээ тий. Тийм учраас нэг юм аваад ирээ за юу. Нөгөө нэг өмнөх бичлэгэн дээр аймар олон шоо штэ. Тэрийг эвлүүлнэ гэж яагаад юу мартчихсан мэлээ би. Тэгээ одоо тэр шоогоо аваад ирээ за. За юу. За. Аваад ирлээ. Яа за. Өнөөдөр энэ шоо эвлүүлнэ. Ямар өнгийн ямар манай нөгөө Амка ингээ нөгөө нэг YouTuber чи над руу шал шидэлчлээ. За, тэгээд штэ бүгдээрээ улаан өнгийг эвлүүлье. Ингээд. За, улаан өнгийг эвлүүлж явах хоорондоо би намайг штэ юу 5 юм уу юу ч ихсэн 4 юм уу 5 юм уу subscribe хүргээд өгчөөчдөг үй. Тийм учраас хүргээд өгвөл би баярлана шүү. Харин намайг үзчихээд юу лайк дарахгүй байвал би чамд юутэнд орно шүү. За юу. За, тийм учраас лайк дараарай. Та нар чамайг үздэг бол лайк дараарай. Үздэггүй бол лайк биш. Грэмикс үздэг бол лайк энэ битгий дараарай. Энэ хажууд нэг хүн юм үзээд байгаа маа. Тэр бол Амка юм үзээд байна. Тэгээд ер нь бол ингээд болж байна. Улаан өнгө нь. За, одоо бүгдээрээ тэгээд юу ярих гэлээ би чинь? Я. Нээрээ штэ би манай гэрт бас дахиад чичээ ирсэн байгаа учраас энэ цэмийг нь тоох хэрэггүй за. Тийм учраас бүгдээрээ ингээд шүү байна. Энэ амка яагаад байна? Гарч ирэхээр яаж гарч ирээч дээ. Энэ гарна. За, тэгээд өнөөдрийн бичлэгээ бүгдээрээ дуусчин. Байж байгаарай, би нэг хийх гээд. Бум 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 ба. Манай гэрт чочид ирсэн ингэж хэлсэн те. Тэр болохоор чимээг нь тоох ч хэрэггүй шүү за юу. Юу ч тоох хэрэггүй. Юу ямар ч юм гарч ирсэн тоох хэрэггүй шүү за юу. Тийм учраас анхаараарай, анхаараарай. Надад энэ урд нэг дэлжинсан нэг нөхөр аагаад байгаа юм. Энэ амка хажууд дутас үзэж дуугараад байх юм аа да. Тэгээд ингээд эвлүүлэлээ, эвлүүлэлээ. Одоо үр дүн гарлаа. Харчлаа. Манай хажууд нэг чадсан ирсэн байгаа. За болсон. За тэгэл лайкаа дараарай за, баярлалаа.